Тэрийг шүдвэс энхөө цөвийн цагт бусад эдэн бурхтаас таван зүйлээр үлэм хэтэрхий хэмээн шарын шашныг үнслэгч богдсон хөв болон хайд өвчө 7 дугаар далаалам төвдийн алдарч шийдтэн рал лосава Монголын ламын гэгэний ахтвар дүр бүрэн номо хаан найдан сүрэн ойрд агван гэдэн амчуг чин вангийн дандраграмс ирэн хам бловсан цэрэг бүрэлийн итгэл тамтыг үнсэн шарын шашны бүхий л мэрэгд ламдар өөрийн гол эдэн бурхнаар шүтэж бэслэн шидэг болсон нь олондоо орчээ. Ямандаг бурхны шүтснээр оюун ухаан сайжирч гадна дотны хорлол барцад цаадыг арилгах нас буян арибжих чойжил жансрын тэргүүдэн сахиуснууд сахин хамгаалах зэрэг ус эрдэн хэмжээлшгөөм. За энэхүү ховор чухал авшигыг айлтгад хүртэл завшаан сүсэгтэй олон тохиож байгаа бөгөөд энэ номын үйл ажиллагаа үндэлбэргүй зохион байгуулагдах юм а. 14-р далай лам тэргүүтэн төвдийн бурхны шашны олон урсгалын дээдс мэрэгд ламнар болон тэр үеийн цастын орны 3 ихэд залгарч байсан Монголын мэрэгд ламнарт ном үзсийг цаглашгүй харилж хэрүүгээ бурхан бодтой мөн хэм алдарчээ. Ялангуяа Монголд хувилгаан гүр даваарын бүчээн тижээн богдыг өөрийн ханьцшгүй лам багш хэмээн шүтэж мөн дараа дүрийн тижээн чогбруул Рэмпучийг Монгол орон дүрэн залж дахин багшийн барилдаа тогтоожээ. 14-р далай ламын Янзан багш дээрхийн дэвийн аврах богд Тижан Дорж чанан 14-р далай ламд бухны шашны эрдэн боловсрал номын үдсийг зааж харилсан хоёр Янзан багшийн нэг бөгөөд төгс байсгалант шарын шашны хэзэн хэмээ алдарсан хувилгаан богд юм а. Тижан Чогбрул Рингүчээ өмнөд энтрэгдэх шашны эсэргуул гандан намбар Жангалын хийдэг бухны намд суралцж байсан өдгөө Америк Европ төв болон Монгол зэрэг дэлхийн олон орнд морилж бурхны намыг түгээн дэлгэрүүлж байгаа маа. Мөн Америк нэгдсэн улсад өөрийн үүсгэн байгуулсан бурхны шашны ТБ-ийн нэгдлэгтэй бод мөрийн зэрэг оюун судлалын суртгаал тэргүүдэн судар тарины номлолоор олон орны шамдрыг гэгэрүүлэх үйлс сэтгэж байгаа шарын шашны чимэг болсон дээд төвлөлт юм лээ. Үндэсний мэдээ хөтөлбөрөөр онцлох мэдээгээрээ орон сууцны